сонгуулийн мөрийн хөтөлбөр, за олонх улсын засгийн газраас байгуулсан засгийн газрын мөрийн хөтөлбөрт энэ газрын тосны үйлдвэр байгуулнаа. Нефть бүтээгдэхүүний импортыг одоо зогсооно гэсэн томоохон зорилт орсон. Энэ зорилтыг хангах хүрээндээ ажиллаж байгаа манай уулуурхай хүнд үйлдвэр явны ажил хангалтгүй байгаа шүү. Дорн говийн одоо газрын тос боловсруулах үйлдвэр ажлын явц тийм хангалттай сайн биш байгаа. Түүнээс гадна бид наслагдсан баруун болон одоо зүүн бүс нутгаас газрын тос боловсруулах бага хурлын үйлдвэр байгуулах асуудлыг засгийн газрын мөрийн хөтөлбөр хэлж явах үед санал гаргаад дэмжүүлээд уулуурхай хүнд үйлдвэрийнхэн биднээс онцгой анхаарна гэсэн байгаа. Одоогийн байдлаар тодорхой одоо хийгдсэн хэрэгцээ ажил байхгүй байгаа. Өнөөдөр Дорногоос хаа байсан одоо Баян Илгээр рүү, Ховд руу, Увс руу бензин шатхуун тээвэрлэх гэж байхгүй. Тийм болохоор аслагдсан бүс нутагт нь бага урын үйлдвэр байгуулж, тэгээ Улаанбаатарын шатхуунтай бензинтэй, Ховдын бензин, Баян Илгийн бензин, Увсын бензин адилхан үнэтэй болох ёстой. Энэ бодлогыг одоо хийх тал дээр хойрог байгаад байгаа. Энэ үүднээсээ бид нэр энэ импортоор орж ирж байгаа энэ түүхийд дээр үйлдвэрлж байгаа үйлдвэрлэгч нартай чанарын шаардлага хангасан чанартай бензин үйлдвэрлж байгаа стандартын шаардлага хангасан ийм одоо хөрөнгө оруулж байгаа хувийн хвшлийнхнийг дэмжийа. Эдгээрээс одоо татвар авахын болио. А тэр хурамч бензин үйлдвэрлдэг, найруулдаг тэр нөхдүүдээр л тэр татварын асуудлыг яриа гэсэн. За энийг тэгээ төсвийн байгууллагад ярьж хагаад уулуурхай хүнд үйлдвэр юм чиглэлгийг гэсэн. За энэ дагуугаас одоо намар төсөв орж ирэхэд тодорхой хуулийн зохицуултыг оруулж ийн гэж ойлголцсон. Энэ хэвээрээ байгаа юу? Энийг намар оруулж ирэх юм байгаа үсттэй. Өөрөөр хэлэх юм бол үйлдвэрлэгч нарт чанарын шаардлага хангасан стандартын шаардлага хангасан үйлдвэрлэгч нарт За 23 Гамболтын нандин жаргал төрийн нэр эмч нар. За Бямбат огт гүшүүний асуултанд хариулъя. За онцгой албан татвар нэмэгдсэн үеэс буюу 16 оноос эхлэн одоо онцгой албан татваргүй зарим төрлийн газрын тосны бүтээгдэхүүний импорт одоо нэмэгдэж эхэлсэн. За аслагдсан дүүргүүдээр бид нар бол сая гүшүүний хэлсэнчлэн бол зарим төрлийн энэ шатхууны үйлдвэрүүдийг бол барьж байгуулахаар одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан байгаа. За тухайлбал одоо ховд Увсдэр бид нар энэ шатхууны энэ үнийн өсөлтийг хязгаарлах энэ бодлогынхаа хүрээнд бага уурын үйлдвэрүүд барьж байгуулнаа. За эдгээр бага уурын үйлдвэрүүдэд бид нар бол дэмжинэ. А намар гэхэд бол бид нар тодорхой хуулийн зохицуулалтад бол оруулж ирнэ. За бид нар гол зорилго бол автан ширээдэх одоо газрын тосны одоо үйлдвэр маань тодорхой хэмжээнд бол манай дотоодын зах зээлийг бол хангана. За үүний зэрэгцээгээр бол алсагдсан зүв дүүргүүдээр бол бага уурын юм үйлдвэрүүд хангах юм аа. Энэ чиглэлээр бол яамнаас тодорхой бол бид нар ажлууд хийж байгаа. За ялангуяа бол 15 онд бол дэлхийн зах зээл дээр газрын тосны үн одоо буурсантай холбоотойгоор бид нар засгийн газрын тогтоолуудаар одоо зарим нэгэн одоо дээдлийн төлчний онцгой албан татвар, Сүхбаатар замын үд алтан болон одоо бомтуудаар импортлж байгаа одоо авто бензин тоон дутам 400 сая төгрөгөөр одоо тогтоосон. За энэ бол бага. За төлшөнд бол 520 сая төгрөг бол тус тус ингээд нэмэгдүүлсэн байгаа. А харин одоо бид нар одоогийн байдлаар бол баруун бүстээр бол тэгэлцсэн баг. Ийм л зохицуултууд байна. Барина. За онцгой албан татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төлөвийн талаар зарчмын зөрүүтэй саналын том ялгаар санал хураалт явуулнаа. Асуулт асууж хариулт өгч төрсөн байгаа шүү дээ.